Статистикийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 1 заасны дагуу үндэсний статистикийн орооны дараагаар Батамхийн Батаваг танилцуулах саналыг танилцуулж байна. За улсын хурлын эрхэм гүшүүдээ. За Батамхийн Батава нь 1984 онд төрсэн Амбул 3 эрхтэй 2022 онд ерөнхий боловсролын дунд сургууль 2007 онд Тайваны Мингчүүний их сургууль 2012 онд Люксембургийн их сургууль төгссөн Англи хятад хэлтэй 2007-аас 2012 онд Монгол банкны төлбөр тооцоо бүртгэлийн газар, валют эдийн засгийн газарт НЯБО эдийн засагч нөөцийн мэрэгчлэлтэн, дилер ахлах мэрэгчлэлтэн ахлах дилер 2013-аас 16 онд төлбөрийн тэнцлийн статистик судалгааны эхлэлцээний захирал 2016-аас 2019 онд гадаад валютын нөөцийн удирдлагын эхлэлцээний захирал зах зээлийн газрын захирал 2019 оны 2-р сараас судалгаа статистикийн газрын захиалаар ажиллаж байгаа. За Батамхийн Баттава нь төрийн албаны тухай хууль заасан төрийн жинхэнэ албан хаагчид тавих нийтлэг шаардлага статистикийн тухай хуулийн 13-1-р зүйлийн 13-2 заасан үндэсний статистикийн орооны даргаыг томилохдоо түүний эдийн засаг статистик удирдлагын мэдлэг мэрэгжлийн ур чадвар мэрэгжлийн ёс зүй ажлын туршлагыг харуулна гэсэн шаардлагыг хангаж байна. Ийм учраас үндэсний статистикийн орооны даргад нэр дэвшүүлж байна. Түүнчлэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг өнгөрсөн онд баталсан. Энэ хуулиар Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтөд оролцогчийн эрх үүрэг гэсэн 9-р зүйлд үндэсний статистикийн ороо хөгжлийн бодлого төлөвлөлтийн талаар тодорхой өөрөгт явахаар хуульчилсан. Энэ бол одоо үндэсний эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчиг боловсруулах бодлого төлөвлөлтийг үнэлэх гүйцэтгэхэд макро эдийн засгийн хямд шинжилгээ үнэлгээ хийх албан ёсны статистик мэдээллээр тухай бүр холбогдох газруудыг хангаж явах ер нь шаардлагатай үзүүлэлт их үүсвэрийг тооцох аргачлалыг тодорхой болгоход энэ Монгол банк сангийн яам эдийн засгийн арга зүйн мэрэгчлэр зүлгөөгөр хангасан шинж чиг үүрэгтэй тодорхойлогдсон. За энэ чүрээнд одоо Монгол улсыг айл өрхтөө зөөрлөөс Монгол улсад өрхийн орлого зарлага гэж хэлж болох энэ төлбөрийн тэнцлийн шинжилгээг наривчлан хийж үн дээрээ үндэслэж улс орны хөгжлийн бодлогыг эдийн засгийн хөгжлийн бодлогыг бүтээн байгуулалтын санхүүжилт бодлогыг зөв тооцоолдог тодорхойлдог байх шаардлагатай байгаа. Холбогдох байгууллагууд улсын их хурл засгийн газрыг зөвхөн статистикийн газрын мэдээлэлээр төдийгүй түүн дээр хийсэн дүн шинжилгээгээр хангадаг байх шаардлагатай байгаа. Бүр тодруулж хэлвэл өнөөдөр Монгол улсын ядуурлын судалгаа хэр зэрэг үнэн бодтой юм бэ? Өрхийн амжиргааны судалгаа аль зэрэг үнэн зөв бодтой юм бэ? Төлбөрийн тэнцлийн тооцоо баланс аль зэрэг үнэн зөв бодтой юм бэ? Яг эдийн засгийн тол дүр зургийг үнэн зөв харах юм шаардлага гарч байгаа. Энд үнэн зөв модельдэр тулгуурлаж одоо төрийн бодлого шийдвэр, хууль босруулах үйл ажиллагаа оновчтой байх ийм үндсэл шаардлагууд байгаа. Ингэж яж нөгөө халамжийн бодлого оновчтой болно. Өрхийн амжиргааны статистик мэдээлэл эдийн засгийн бодлого чиглэлтэйгээ уялдахгүй хэд хавтгаарсан халамжийн эдийн засгийг аль сүлийн экспортын чиг баримжааг хэд импортын сүүлийн 10 жилд Монгол улсын эдийн засаг бол баялагийн хараал гэж нэрлэгддэг тийм импортын хэрэглээний эдийн засаг болсон. 10 жилд зөвхөн суудлын автомашины хэрэглээнд 3.4 тэрбум доллар зарцуулсан байх шигтэй. Энэ бүх нарийн тооцоо статистик судалгааны чиглэлээр бол Батава мэрэгшиж ажилласан. Улсын их хурл засгийн газарт тодорхой танилцуулах хийж энэ бодлого босруулах чиглэлд бол харуулсан. Тэгвэл энийг бол үнэлж үзээд Улсын статистикийн хорооны даргад ажиллахаар олон хүн нэрээ төвчүүлж ирүүлсэнийг судалж үзээд өнөөгийн хөгжлийн бодлогын төлөвлөлт шаардлагыг харгалзан үзээд үндэсний статистикийн хорооны даргаар төрийн захиргааны албаагч, төрийн сухал албаагч 2016 оны 7 сарын 30-ны өдөр томилогдсон ажиллаж байсан Арим Зяа одоо сайдын үүрэгт ажилд томилогдож чөлөөлөгдсөн учраас Батамхийн Батаваг томилуулах саналыг танилцуулж байна. За хэлцэн шийдвэрлэж өхийг хүмүүсээс хүсье. Ингээд